Generation Z-ийнхэн гэж хин бэ? Bloomberg болон Wikipedia хуудсанд Generation Z гэдэг нь 1995-аас 2012 он төрсэн хүмүүс буюу өнөөдрийн байдлаар 8-аас 25 насны хүмүүсийг хэлэн химээ тодорхойлсон байдаг. Судлаачдын үзэж буйгаар Baby Boomers, Generation X, Millennials, Generation Z зэрэг насны ангилал бүр өөрсдийн гэсэн онцлог шинж чанартай байдаг аж. Generation Z үеийнхэн ямар онцлогтой вэ? Өөрчлөлтөд дасан зохицох чадвартай, бие даасан байдлыг эрхэмлдэг, энтерпренер сэтгэлгээтэй, өндөр хүлээлттэй, даяарсан, анхаарал нь хурдан сарнидаг, нэг дор олон ажлыг амжуулдаг. Мөн тэднийг техник технологигээр амжилтлаа төсөөлж чадахгүй гэдгийг онцлох нь зүйтэй. Тэд юу сонирхдаг вэ? Монголын маркетинг консалтинг группээс ирсэн нэгэн судалгаагаар Generation Z-ийнхэн сошиал медиа ашиглах, мэдээлэл авах, кино болон видео бичлэг үзэх, онлайнаар тоглоом тоглох зорилгоор интернетэд нэвтрдэг аж. Мөн мэдлэг боловсрал, entertainment, эрүүл мэндийн группт идэвхтэй байдгийг тогтоогджээ. Тэд хаанаас мэдээлэл авдаг вэ? Уг судалгаагаар Монголын Generation Z-ийнхний 98% нь Facebook, Instagram, YouTube, подкастаас шаардлагатай мэдээлэл авдаг байна. Харин та хаанаас мэдээлэл авдаг вэ?